За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хэнтий хангайн сайны өндөр сайхан улсууд нэрээр нэрлэгдсэн энэ сайхан саяын телевизийн нээлттэй үйл ажиллагаанд ирж оролцсондоо Баян-Өлгий аймгийнхаа мянган мянган гэр бүлүүд, Баян-Өлгий аймгийнхаа мянган мянган хүүхэд залуучдын нэрийн өмнөөс баярлалаа, бас амжилт хүсмээр байна. Ингээд сар шинийнхээ сайхан босгон дээр уйдлахай хүнднээсээ гэдэг энэ сайхан өдөр Баян-Өлгий аймагт нэг телевиз хэвлэл мэдээлэл бол шинээр нээгдэж байна. А миний эрхэм зорилго бол нийгмийнхээ одоо сайн сайхныг соён гэгээрүүлэх, ил тод байдлыг эрхэмлэх, цаашид зам дагаж хөгжил ирдэг бол бас хэвлэл мэдээлэл дагаж бас улс орны минь орон нутгийн минь хөгжил бас ирдэг ийм хувь нэмэр байдаг. Тэгэхээр орон нутагт ийм сайхан хувь нэмрийг оруулахаар энэ сайхан ил тод байдлыг бас магадгүй сайн сайхан байдлыг, ил тод байдлыг, шударга байдлыг аймагтаа сурталчлан таниулах зорилгоо дэвшүүлсэн байгаа байна. Энэ саяын телевизийн бас зорилтыг сонслоо, зорилгыг сонслоо. Энэ зорилгыг бид нар дэмжиж манай гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас хамтран ажиллах ёстой, бас хамтран уялдаа холбоотой ажиллая гэдгээ үүгээр албан ёсоор мэдэгдэж байна. Та бүхэндээ удахгүй ирэх сар шинийн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлацгаагаарай, баярлалаа.